Сонсогч та бүхэндээ оройн мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3-аас 7 хоногийн давгаас Баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа үзэл бодлон цэгцтэй, үг яриа нь оновчтой вариатай 225 нэвтрүүлгийн 2025 оны 4 сарын 10-ны пүрэв гарагийн дугаар шууд хүргэхэд бэлэн боллоо. Студид хөтлөгч Ханцаа амын найруулагчаар Борхуугийн Чин Батнар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар олон улсын Улаанбаатарын их сургууль, за дэлхийд гарах гарц мөн бизнесийн хамтдаа сая Ленди мэн хамтран ажиллаж байна. За та ангийнханд чи мэндийг хүргэе. Чи мэндээ. Дөрөв өдөр болсон байна. Бүгдээ мэдж л байгаа хэл та шинэ мэдээлэл бол биш л байх. Өнөөдөр дөрөв дэх юм бэ гэж. Жоохон тэсчүүл удаа баасан гараг болоод амархан шүү дээ. 2 өдөр. Нэ. За дөрөв дэх өдөр зүүц цуг гүйцээ шилжүүлдэг өдөр үлээ. Ингээд хамгийн эхэнд холбогдсон сонсогч тухайн багтаа нэр өгөн мөн өөрийнхөө хочийг хэлж орж ирнэ. За мэдээж алтан дүрмээ хэлэхгүй бол болохгүй. Утасныхаа спикер чихэвчийг унтраагаад та радиогоо унтраагаад өөртөө хоч өгдөг болоод нэлээдгүй хугацааг үджээ. Өнөөдөр дөрөв дэх өдрөөр танай багийн гишүүн түрүүлж орж ирнэ. Авъя. Байна уу? Байна уу? Орой минь. Орой минь. Орой минь. Дарга. Аа тийм байна тий. За. Дарга дээшээ суу. Дарга ийшээ суугаад нэр өгнө үү? Ямар нэр өгөх вэ багтаа? За хаврын ааш хийдөө. За нэр ааштай байна тий. Шороо шороо. Тэнгэр газар нийлж шít. Харин тий. Одоо яаж юм? Шуурж байна уу? Аа шуураад. Одоо наа чин цас болно. Харин тэгээд. За бэлэн үү? За билээ билээ. За амжилттай. Их ч чаддаг юм дөө. Би бэлэн байдаг. Дарга ч ер нь чадаад л байд юм дөө. За. Аавдаа байгаа хүүхэн сайхан. А юу гэнэ? Аавдаа байгаа хүүхэн сайхан. Охин сайхан л гэсэн үг. Аа. Ээжтэй Ээж рүү байгаа. орохгүй. Үгүй мөө. Аавтай байгаа хүүхэн сайхан. Нэг тийм аавтай байгаа хүүхэн гэхээр нэг сонь Аавынхаа гэрт байгаа охин л гэсэн үг. Тийм л юм шиг байна. Аавдаа байгаа хүүхэн сайхан бас сайхнаар төгсөж байна. Юу гэх юм бэ? Хүн лүү бол огт орохгүй. Аа тийм үү. Аа би хүн лүү оруулах гал байсан. Хүн лүү ерөөсөө орохгүй. 15-ны сар сайхан. Худлаа яриад байхгүй. Өстө арай үлээлээ дээ. Буудлаа да чиг. Үлээч гэсэн чи болсонгүй за. Аа. За зүгээрээ их чи холбогдсонд баярлалаа. Баярлалаа. Оройг сайхан. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлэх. За. За дараагийн сонсогч. Байна уу? Байна. Орой минь. Босонхой байна. Тийм байна уу? За багтаа нэр өгөөр ах. За. Ямар нэр өгөх вэ? Аа сонгон Жон биш сонгон. Ямар юм сонгоно гэсэн бэ? Жон биш сонгон. Жон биш сонгон юм уу те? Аа. Юу гэсэн үг юм бэ наа чи одоо? Аа энэ чи юу яараа та хоёр дөрвөн зуугийн шуугаа үзээрэй заа. Хятад хоорны гоомсны. Би тэр тэгээ сууж идэг. За байдгүй дээ. Жон биш сонгоноос сонин нэр байна. За За бэлэн за бэлэн үү? Аа за. За. Холын бурхнаас Ойрын чөтгөр. Аа гүйцээгээд хэлээрэй. Ойрын чөтгөр дээр. Өө зөв. За хоосон буунаас 20 хүн ай. Оо яг зөв. За хорыг хороор. Хорыг хороор. Аа. За тэр чи юу гэдэг билээ? Хорыг хороор. Тэр юм хэлдэг дээ. За за орж ирдэг ба. За юу юм болоо? Аа хожуулыг сүхээр гэсэн байна. Аа за их ойрхон байна. Тийм. За. За За холбогдсонд баярлалаа. Хоёр оноо авчлаа ч гэдэг. Тэглээ. За. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. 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 За дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна. За хэнтэй холбогдсон бэ? Таяа. Та юу юу? Та юу маань бас ойрд орж ирээгүй шүү дээ. За Чанцаа эгчийн багт орсон бэл үү? За. За амжилт. За тэгвэл Таяогоос амархан юм асууна. Үр бүү 50. Үр битгий 50 гэдэг байх. За эсрэгцлээр нь л хэлэх нь дээ. Эсрэг утга нэг нэ. Өргүү хүн сайхан. Үгүй. Үр бүү 50. Үр За хүнд одоо ингээл байнгын л юу гэдэг ч юм дээ. Байнгын яадаг. Энэ тэгэхээр шууд хэлчих гээд байна л да, уг нь орж ирэх гээд болдгоо. Чихэр тараадаг ч юм уу. Тэрийг одоо юу гэх вэ? Буян буян болд юм болов уу? Тэгээ буяныг арай өөрөөр өгөх вэ? За та юу хувилбар байна уу? Чихэр мөхөр тараадаг гэнэ. Байхгүй наа. Байхгүй. За зүгээр зүгээр та юу. Баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Баяртай. Баяртай. За, дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу сонсогчороо? Байна орой минь. Гинза байна. За, Гинзавар гэсэн үү те? За, сонсогчоо радиогоо унтраагаарай давхар сонсогдож байна. Аа. За, радиогоо унтраагаад утсаараа шууд ярих юм шүү. За. Зинзаврын аава. За, мамигийн багт орсон бэлэн үү? За, билээ. За, амжилт. За. Хөгшин азраг. Жороо сурав. Өө зөв. Хөдөлбөл хөлс. Хөдөлбөл хөлс, зогсвол зос. Оо яг зөв. За, хөөтөө ойртвол бараан. Хөөтөө ойртвол бараан. Аа. Тэгээ юугүй? Хэвсгэл эхлэх юм дээр тийм ээ. Үгүй байна. За, энийг үгүй мүү? Аа. Хөөтөө ойртвол бараан. Савантай ойртвол цагаан. Яг нь цагаан нь бол үнэн байх шүү. Ойртвол цагаан гэдэг нь үнэн. Саван бол биш. Цагаан. Оо яг зөв шүү дээ. Сүүтэй ойртвол цаанаас нь сүү гэсэн үү хүнгүй юу? Үгүй үгүй. Аа. Гурвыг дараалаад хэлчихлээ шүү. Болж штэ. Бараг манайд ингэж тохиолдож ирсэн үү? Үгүй бах те. А гэхдээ эхний хоёр нь амархан байсан. Тэгсэн тэгсэн те. Гэтэл лаг байлаа. Гэхдээ мундаг байлаа, мундаг байлаа. За, холбогдсонд баярлалаа энэ зааврын аав болон гэсэн энэ заавартаа. үг тий? Болцсон болцсон болцсон. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За. Өөртөө аягүй итгэлтэй гарч ингээл болчихж байгаа юм аа. Дараа динозаврын аавтай холбогдох юм бол өө айхтар юм асууна. Бүр хэцүүг нь асууна гэж. За, хамтран танилцуулаад үргэлжлүүлье. Нэвтрүүлгийн хамтраалагчаар олон улсын Улаанбаатарын их сургууль дэлхийд гарах гарц зүрээ тавар хамтран ажиллаж байна. За, тэгэхээр 1995 онд Солонгосын 100% хөрөнгө оруулалттай Улаанбаатар коллеж байгуулагдаад 2002 онд дээд сургууль, 2012 онд их сургууль болон өргөжөөд эдүүгээ сургуулийн өмнөх боловсролоос докторийн боловсрол олгодог сувилахуйн сургууль, хууль зүйн сургууль, хүмүүнлэг нийгмийн ухааны сургууль, инженер дизайн технологийн сургууль, төгсөлтийн дараах сургууль гэсэн таван бүрэлдэхүүн сургууль. За, дээрэс нь мэргэжлийн 14 тэнхим 8 судалгааны төвтэй сургалт судалгааны их сургууль болон өргөжин хөгжиж байгаа. Тэгээ Монгол улсад гадны хөрөнгө оруулалттай хамгийн анхны хувийн сургууль болон өргөжөөд одоо 30 жилийн ой тооцоолгож байгаа байна. За, энэ манай сургууль би энэ сургуулийг Солонгосын орчуулагчаар төгсөж байсан. Тэгээд ер нь бол одоо энэ жил нөгөө 30 жилийн ой тохиолдож байгаа. Тэгээ бас нэлээд олон зүйл зохион байгуулах гэж байгаа юм билээ. За, олон улсын Улаанбаатарын их сургууль 90 гаруй багштай. Тэгээд үүнээс 48% нь одоо доктор, профессорууд байдаг. За, тэгээд дундаж насны хувьд одоо олон улсад боловсрол эзэмшсэн туршлагатай за багш нар ажилладаг байгаа. Тэгээд Бүнаран Солонгос улсын их сургуулиудтай хамтын ажиллагааны хүрээнд бакалаврын 2 дээр нэмэх нь 2, магистрийн 1 дээр нэмэх нь 1, за тэгээд 6-аас 12 сарын оюутан солилцооны хөтөлбөрүүд хэрэгжүүлдэг. А тэгээд хамтарсан хөтөлбөрөөр суралцах оюутнуудыг сонгоо солонгос хэлний топик шалгалтанд бэлдэх сургалтыг Сэжүн хагдаан сургалтын төвд тусгаалan зохион байгуулдаг. Ер нь бол Солонгосоос сурдаг хүмүүсийн Сэжүн хагдаан сургалтын төвийг сайн мэдэх байхаа. За, тэгээд Монгол улсад хамгийн их тэтгэлэгтэй сургууль гэдгээр онцлогтой. Би бас суралцж байхдаа тэтгэлэг авч ирсэн. 2024-өөс 2025 оны хичээлийн шинэ жилд элсэгчдэд зориулаад за 40% тэтгэлэг нь 500-аас 599 он одоо ЕШ оноо авах нь шүү дээ. За, 600-аас 649 байх юм бол 50, 650-аас 699 бол 70, за 700-аас дээш байх юм бол 100% тэтгэлэг олгох нэ. Энэ чинь том боломж шүү дээ. За, мөн Монгол улсад засгийн газраас олгогддог бүх төрлийн тэтгэлэгт хамрагдах боломжтой байдаг. Бүх мэргэжлийн оюутнууд нь солонгос, англи хэлийг чөлөөтэй эзэмшээд хоёр хэлтэй төгсчдөг байх нь тий. Тэгээ 2 жил Монголд, 2 жил нь Солонгос сураад Монгол Солонгос хос дипломтой төгсдөг байх нь. За, тэгээд олон улсын сургууль учраас Орос, Буриад, Тува, Хятад, Солонгосын нийтгэх оюутнууд хүртэл суралцдаг. Хамгийн олон гадаад багштай юм лээ шүү дээ танайх чинь тий. 20 гаруй Америк Солонгос багштай гэдэг жисэн. За, ер нь нэгдүгээр курсээсээ оюутнууд нь солонгос хэл сураад эхэлчихдэг юм билээ шүү дээ. Шууд нэгээс эхлээл заагаа авчихдээ. За, мөн чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлэх дугуйлан секц зөндөө юм билээ. Цан гольф, таквондо, чөлөөт бүжиг, аялал, сувилахуй, сайн дурын үйлчилгээ, дээрэс нь гар бөмбөг, сагсан бөмбөг гэх мэтчлээ бүгд байна. За, тэгэхээр олон улсын Улаанбаатарын их сургуульд хэзээ хэсэг гэхээр 2025 оны 6 сарын 23-наас эхлээд хичээлийн нэгдүгээр байранд элсэгчдээ бүртгэх юм байна. За, онлайн элсэлт нь элсэлт IUU edu MN гэсэн сайт руу онлайн элсэлтээ хийж болох нэ. Хаяг байршлууд Баянзүрх түүргийн 13 дахь хороолол Sunday Plaza-гийн хажуу талд байрлах олон улсын Улаанбаатарын их сургууль гэдэг хаягаар гараад ирнэ дээ. За, утасны дугаар нь 76 20 26 76 биш ээ 46 20 26 46 20 26 мөн 89 47 20 26 гэсэн дугаар. Сошиал хаяг нь олон улсын Улаанбаатарын их сургууль гэж хайхаар мэдээлэл гарч ирнэ. Баярлалаа, хамтран ажилласан олон улсын Улаанбаатарын их сургууль дэлхийд гарах гарц зүрээ ажиллалаа. Баярлалаа. За, үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Сонсогчоо холбогдсон байна. Орой минь. Орой минь. Байна. За, энэ холбогдсон байна. Жигүүр сэдвээ сонссонгүй. Оо за. Өө сэдэв авах хөө зүүрч зүг гүйцээж хэлнэ. Аа. За. За, бэлэн үү? Чанцаагийн багт орсон. За, амжилт. Аавдаа адуу манахыг зааж. Оо наа чи ямар мэддэг. Аавдаа адуу манахыг зааж. Тэгээ үргэлжлүүлэх нь. Дараагийн мөр нь юу байх вэ? Бид нар хэлдэг дээ тий. Аавдаа адуу манахыг заалаач. Аавдаа адуу манахан цаахан дутаа юу да? Хоёрдугаар мөр нь юу гэдэг вэ? Аавдаа адуу манахыг зааж. Аа. Мөн адил заахаар төгсөж байна. Заахаар. Авгай авахыг заах гэж байна уу? Үгүй. Арай биш байна. Авгай авахыг заахгүй. Авгай авахыг заах юм бол энэ байж магадгүй байх. Юу? За хувилбараа хэлж болно шүү дээ. Аа. Бодож байгаагаа хэлээ. Ахдаа авгай заах юм бол. Ахдаа авгай авахыг заана гэж юу? Харин надад л энэ л байгаа даа нэрсэн. За төгссөнгүй. Баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. Юу юм бол? Хэлэхгүй. Нэвтрүүлгийн төгсгөлд хэлдэг. За. За баярлалаа. Тэгэхээр шууд татаас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй байна. За сэдэв нь бол өнөөдөр зөөрцсөн үгээ гүйцээж хэлж байгаа. Ер нь бол их сайхан тгүүлээд өгчдөг дөө. Өнөөдөр бол харьцангуй гайгүй ер нь асуугаад шүү дээ. Тий. За дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна уу? Байна оройн мэнд. Twilight. Twilight. За Twilight амын хичээхэн багт орсон бэлэн үү? Бэлэн. За. Хошуу нэмэхээр юу гэж хэлэх вэ? Хошуу нэмэхээр хошуу нэмэхээр гар нэм гар арай биш. Дүр төгч шүү, төгч. Нэлээн төгч. Гарыгаа жоохон өөрчлөө те. Тус биш. Гараа арай өөрөөр хэлээрэй. Мутар. Үгүй а биш. Нэг таван юм байна да. Салах уу гараа гэх үү? Одоо юу гэх үү? Хэсэгчлэх үү? Хошуу нэмэхээр гар чинь бол нэлээн дөхцөн байна. Хөл. Хөл биш ээ. Хошуу нэмэхээр хөл нэмэхгүй. Гар чинь одоо нэг юм таван юм байна да те. Хуруу. Аа зөв зөв. Тэрийг хэлээрэй. Хуруу юу гэх үү? Хошуу нэмэхээр хуруу хуруу нэм гэж үү? Аа яг зөв. Зөв. Наа чи. За За мундаг байлаа. Нэг оноо авсан шүү. За баярлалаа. Баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. Өнгөрүүлээрэй. За. Хөл нэмчээ гэнэ. Байна уу? Байна уу? Орой минь. Орой минь. Хэн холбогдсон байна? Аа? Аа. Очроо. Очроо. Аа, Очроо өөртөө хоч өгөөгүй юм байна те. Өөртөө хоч өгөөрэй. Хоч өгөөрэй. Тий. Спикер чихэвчээр ярьж байна. Чон гэсэн үү? Тийм, чихэвчээр ярьж байна. Болиод өгөөрэй чихэвчээ. Чихэвчээр ярихаар яриан сонсогдсон. Юу ч болоогүй юм шиг. Тий, чихэвчээр ярьж байна гээд. Тэгээ яриаг чи сонсохгүйсэн шүү дээ хоёр. За, хоч нь юу гэсэн бэ? Чон. Чон чон чон. Аа, чоноор чон тий. За, чоноо чанцаагийн багт орсон. Бэлэн үү? За. За. Болсон эдэнээс бүү зайл. Оо, бас л сонссон эд байна да. Болсон эдэнээс бүү зайл. Аа. Үргэлжлээд явдаг лээ. Хооны хүүхэн сүү ор. Өө зөв штэ. Ааш зангийн аядуун. Өө наадах чи мэддэг юм байна. Ааш зангийн аядуун. Аа тий, хоёр дахь мөр нь. Амраг садангийн юу н? Гүг амраг саданд орохгүй. Биш үү? Биш үү юм ээ. Хүн лүү орохгүй. Өө сая мэдээд ирсэн шүү дээ. Мэднэ. Хайртай. Мэдэхгүй нэг сая. Мэдэхгүй за. Тэгж Орж ирээд гараа явчихсан. Авчлаа шүү дээ. Тэгэлээ. За баярлалаа. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За оройг сайхан. За. Та чи мэддэг ээ. Үгүй одоо мэдэхгүй. Бүр орж ирсэн байх юм. Гэхдээ яг ингээд орж чи мартагдаад юм шиг үлээ. За эфирийн шууд татаас 77 77 38 83 77 77 88 30 дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна орой минь. Аа орой. Оо за сонсогч радио унтраасан уу? Унтраасан. Давхар сонсогдоод. За. Спикер чихэвчээр ярьж байна уу? Үгүй спикер. А спикерээ болиорой. Тэгэхээр бас сонсогддоггүй байхгүй. За хэн холбогдсон гэсэн бэ? Хочоо хэлээрэй. Аа баги. Оо баги өөртөө хоч өгөөгүй юм те. Аа. За өөртөө хоч өгөөрэй. Яма. Яма. За болж байна болж байна. Чон яма хоёр л орж ирлээ. Тэглээ. За. За амийг ямаа болсон бэлэн үү? Бэлээ. За. Хөхийг үзээд хөрвөж. Шарыг үзээд шарвдаг юм уу? Оо зөв. Хувиа бодож Довоо шарлуулдаг юм болов уу? Худалч хүний нээрэн олон. Хулгайч хүний Үгүй. Арай худалч хүний нээр олон. Яг зөв. Худалч хүний нээрэн олон. Нээрээ нээрээ. Нээрээ. Аа. Өө зөлгөө юу гэдэг лээ. Бас л олонгоор төгсөж байна да хоёр дахь мөр. Худалч хүний нээрэн олон цэг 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 олон гэсэн байна. За мэдэхгүй. Баг. За зүгээр зүгээр хоёр таачлаа шүү дээ. Мундаг байлаа. Мундаг байлаа. Баярлалаа. Холбогдсонд баярлалаа. За. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Бид хоёр өнөөдөр зөөлөн байгаа ч ирэх 7 хоног та нарыг чангална гэж шүү дээ. Юу ч мэдэхгүй бүр юу юм болоо гэхээр юмнууд авчирнаа. Тэр нь юу билээ? Одоо ингээ хөнгөхнөр та хэдийг өргөдөж байгаа байхгүй. Энд чи зүгээр урих. Тий, урих бэлдэж байгаа байхгүй. За эфирийн шуудаас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй байна. Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна, оройн мэнд. Радиогоо өнтрийн сонсогч. За. За, хэн холбогдсон бэ? Хочойлорой. За, хаан хүү байна. Оо, за. Оргин биш те? Хуурамч байна те? Хуурамч, хуурамч. Аа, тийм. Аа, хоолойгоор нь таньдаг болсон. Энэ оргин биш байна. Инээлт нь өөр шүү дээ. За, бэлэн үү? Манай багт орсон. За, бэлэн. За, амжилт. За, олиггүй эр архинд чангарна. Адиггүй эр авгайдаа чангарна. Үгүй. А ямар үнэн юм шиг л үсэ. Олиггүй эр архинд чангардаг юм байна. За мөн чангарч байна. Аа, за. Чангарахаар төгсөж байна. Хүн лүү орохгүй шүү гэхдээ. Тийм үү. Аха. Олс усанд чангарна. Дөхч шүү. За олс. Олс ахиад нэг юм. Хоршоо үг л дээ. Олс юу гэдэг билээ? Олс чийгэнд чангарна, олс усанд чангарна. Үгүй. Олс хоршоо үг. Хамт хэлэгддэг штэ. Олс нэг тийм. Олс дээс хоршоо үгэнд чангарна. А юунд усанд чангарна. Оо яг үнэ. Олс дээс усанд чангарнаа. Оо. Олиггүй эр архинд чангарна, олс дээс усанд чангардаг байх нэ. За, баярлалаа. Мундаг байлаа. Мундаг байлаа. Холбогдсонд баярлалаа. Хуурамч ханхүү гэдэг байгаа шүү дээ. Хуурамч байсан ч хайрлана уу бид хоёр. Аа. За дараагийн сонсогч. Байна уу? За баяртай. <laughs> Сайн байна уу? Баяртай. Баяртай гэж гаргачлаа. Эфирийн шуудаас 77 77 38 83 77 77 88 30 дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна уу сонсогч холбогдсон байна? За, тасаллаа да тэгвэл. За тасаллахгүй. Радиогоо унтраахгүй л яг ийм л юм болно доо. Цаанаа сонсоод гардаг ч. Байна уу? Байна уу? Холбогдсон байна сонсогч радиогоо унтраагаад өгөөрэй. Байна уу? Байна уу? Байна, холбогдсон байна. Хэн холбогдсон бэ? Байна уу? За тэр минь алга байх шиг байна. Тэр минь алга боллоо. Байна уу? Байна уу? Байна уу? Байна орой минь. Орой минь дээ. За хэн холбогдсон байна? Гүнж. Гүнж. Оо, ханхүү сая орж ирээ гарлаа ш зөрлөө шүү дээ. Араас нь гүнжтэй таарчээ. Та хоёр сая зүр боо хаалган дээр. Зөрчлөө. <laughs> За, ам их чимэгт орсон бэл нөө. За билээ. За. Худалч хүний нээрэн олон. Хуудуу хүний хөөрхий олон. Биш байна. Бас х-гээр эхэлж байна. Аа, юу гэдэг лээ? Худалч хүний нээрэн олон. Х-гээр эхлээд олноор төгссөн байна. Юу? За мэддэггүй. Гүнжин мэдэхээ байлаа. Ялчгүй гүнжийн зан гаргаж байна шүү дээ. Ханхүүгээс тусламж авахгүй зөрчлөө л дөө. Би мэдэхгүй хоёр боол өөртөө хэл. <laughs> Өөрсдөө мөчрөөл гэж хэлж шүү дээ. За баярлалаа. За холбогдсонд баярлалаа гүнжтэй. За. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За сайхан өнгөрүүлээрэй. За. Ямар ч гүнжлэг хоолойтой тий. Цаанаасаа нэг юм ихэмсэг. Нэг л ихэмсэг байна. Түрүүн ханхүү ч гэсэн ийм л байсан шүү. Аа. За эфирийн шуудаас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй байна. Дараагийн сонсогч байна уу? Байна уу сонсогч аа? Холбогдсон байна. Байна байна. Орой минь. Орой минь дээ 75 байна. Оо 75. Оо. Энэ ямар алкоголь сонсогдож байна. 75 05 33 гэж тий. 075 075 болроо гэж юм байна. Аа яа яа. Аа яа сүрхий. Болроонууд ялгах гэх тийм нэр болсон. Тийм байна, тийм байна. Аа тийм байна. За, Чанцаагийн багт орсон байл нөө. Бэлэн байна. За амжилт. За аавдаа адуу манахыг зааж Ээждээ үхэр ээж рүү орохгүй. Аавдаа адуу манахыг заа. Аа мөн заахаар бол төгсгөн төгсөн. Гэтэ хэнд юу заагаад байгаа юм бол доо. Ээж рүү бол орохгүй нэ. Бас л А-гаар эхлэх үү те? Тий А-гаар эхэлж байна. Ахдаа Ах руу орохгүй. Түрүүн ах гээд буруутсан шүү. Тий. Аавдаа адуу манахыг зааж. Агаар эхэлсэн өөр зааж өгч өөр хүн хэн байгаа вэ? Агаар эхэлсэн. Ахиад юу нэ вэ нөө? Бас л хүнтэй холбоотой нөө. Хүн ч яг биш юм аа. Адуундаа аав манахыг заалтай шүү дээ. Ямар хэцүү бэ над ч одоо аагаар эхэлсэн юмд юм заана гэсэн адуунаас өөр мөрж ирэхгүй шүү дээ. Адуунд заач хэл та. Биш биш. Юу ч юу гэдэг лээ. Агтан Үгүй. Нэрээс санаанд орохгүй ямар сонин юм бэ? Аавдаа адуу маа. Би тэр дут дандаа ингэж дутуу хэлдэг байх нэ. Бас л ардах нь бол заах тийм ээ? Тий, зааж байгаа. Бас л заагаад байгаа. Тэгэхдээ бол хүнтэй холбоогүй гэдэг байгаа тий. Тий, хүнтэй холбоогүй. За тэгтээ цаг дууссан байна уу? За уучлаарай. Зүгээрээ зүгээр. Таахгүй ч зүгээр шүү дээ. Санаа санаанд ордоггүй юм байна. Зүгээр зүгээр. Нэвтрүүлгийн төгсгөлд хэлээд өгнө хөө сонсоорой. Баярлалаа. За. За. Тэгээ дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна. Орой минь. Орой минь. Хаантан байна. Хаан хүү ээ. Хаант минь ээ ойрхон дугаарыг одоо цаазаар авчих вдэ. Хаан нилээн цаана сонсогдоо. Хоолой нь цаана байна. Дуу нь. За одоо зүгээр. Хаан цаана хэвээрээ л байна. Спикер чихэвч юм болов? Үгүй чихэн дээр ярьж. Чихэн дээрээ л ярьж байна. За. Тэгээ хаан хүний дуу сул байна доо. Боол битээр чанга яаж ярья да. Сонсч сонсч. За ам их чи магт орсон бэл нөө. Билээ. За. За. Худгийн мэлхий далайн эхийг мэдэхгүй. Оо. Худгийн мэлхий далайн эхийг мэдэхгүй. За энэ бол үнэхээр амархан юм байна. Яагаад гэхээр энэ дотроо л ерөөсөө дараагийн мөр нь байна. Миний хэлсэн эхний мөрөнд. Худгийн мэлхий далайн эхийг мэдэхгүй. За ёстой мэдэхгүй. Бас нэг мэлхий байна шүү дараагийн мөрөнд нь. Нэг мэлхий явж байгаа. Тэр мэлхий бас л нэг юм мэдэхгүй байгаа тийм. Йоо. Газрын мэлхий. Газрын гэсэн үү? Газрах биш байна. Тэг юуны мэлхий юм бэ? Харин хаанхын мэлхий юм бол далаагийнхыг мэдэхгүй байна. Усны мэлхий. Усны. Энэ мэлхий арай өөр газар байгаад байна. Худгийн мэлхий далайн эхийг мэдэхгүй. Бас нэг өөр мэлхий нэг юм мэдэхгүй байгаа. Хаанхын мэлхий юм бол доо энэ одоо. Ёстой уснаас өөр юм орж ирэхгүй. Уснаас өөр. Тэр бол усны л мэлхий. За би хариултыг хэлээд өгчээ. Далайн мэлхий худгийн багыг мэдэхгүй гэж. Эсрэг зүйлэл хэлэх гэсэн үг. Тэгээ болоо. За баярлалаа хаантан. За Бол би танд хасах 100 оноо өглөө. Одоо нэг хатан ороод ирэл боллоо шүү. Тэглээ одоо. Гэр бүлээрээ. Гэр бүл болчих гээд шүү дээ. Байна уу? За байна. Орой минь тэр. Орой минь хэн холбогдсон бэ? За зөнч байна. Зөнч. Хүү хааны ордны зөнч үү энэ? За Чанцаагийн багт орсон байл нэ. За билээ. Амжилт. За амжилт амжилт асуунаа. Хүний дураар тос уухаар. За. Аа. Хүний дураар тос уухаар өөрийнхөө За. Яг бол өөрийнхөө Зөв бололтой байдаг шүү. заяагаар юу гэх юм болоо? Заяа маягаа ч уухгүй. Заяа биш юм гинэ. За. Хүний дураар тос уухаар. Хүний дураар тос уухаар өөрийнхөө юу гэх юм болоо? Харин Дууссан уу? Дууссан. Өө тэгэхдээ хувилбар хувилбар байвал хэлээрэй. За. Тий. Дөхүүлээд бас хэлчихсэн ш та чинь. Таах та. Хүний дураар тос уухаар өөрийнхөө нөгөө хүний эрхээр жаргахаар гэдэг шиг л юм болов уу гэж бодоод байна шүү дээ. Би хүний дураар тос уухаар өөрийнхөө за мэдэхгүй мэдэхгүй. Өөртөө учруулаад. Манай зөнч бол арай л тааж чадсан. Тэглээ тэглээ. За холбогдсон баярлалаа. За баярлалаа. Ариг сайхан өнгөрүүлээрэй. Гоё бууж өглөө шүү дээ. Юу мэдэхгүй. Мэдэхгүй наа чи ус мэдэхгүй юм. Байна уу? Байна. Орой минь хоёроо. Орой минь хэн холбогдсон бэ? Ханх байна уу? Одоо оргин ах шиг байна. Оргин мөн үү? Тэгээ мөн бай мөн бай. Инээ дээр нь таниад байгаа бас. За ам их чи могторсон бэл нөө. За. Я. Хувцсаар нь угтаж. Хувцсаар нь угтаж. Аа. Хүнээр нь Аа. Хүнээр нь яана гэсэн бэ? Хүнээр нь үд гэх юм уу? Наа чи ёстой худ сонсогч. Хувцсаар нь угтаж. За энэ ёстой уг нь амархан шүү дээ. Хамгийн амархан шүү. Хувцаар нугтаж. Хувцаар нугтаж. Ордных шал өөр сэтгэдэг байгаа. Ухаанаар нугтах юм уу? Ухаанаар ну. Хувцаар нь угтчихээ үсттэй. Тийм штэ. Одоо яах вэ? Одоо арай өөр юм хиймээр байна. Угтчихсан юм чинь гаргана уу да. Явуул одоо хөө. Танай ордон зүйнийг бол гардаггүй юм болов. Явуулах уу хэдүүлээ? Яаж явуулах уу? Хувцаар нь угтчихсан штэ. Одоо явуулъя. Ухаанаар нүдэх юм. Оо яг зөв. Ухаанаар нүдэх шүү дээ. Йоо. Манай хүн болохоор хувцаар нь угтаж ухаанаар нь угтана гэдэг байгаа байхгүй юу? Ороод ирсэн ахиад ор гэдэг байгаа байхгүй юу? Үжээ ороод ирсэн. Ханхүү бол тэгж эхлээ хувцаар нь харчингуутаа дараа нь ухааныг шалгаж байгаа байхгүй юу? Хоёр удаа шалгалтанд орж иж орох нь шүү дээ. Тийм байна, тийм байна. Аргагүй арга. Өөр анги сэтгэх юм аа. Өөр юм уу? За холбогдсондоо баярлалаа. Гэнэс гоё нөө. За баярлалаа арга сайхан. За баярлалаа. Одоо санаж байгаа ч юм болго. Тэгдэг юм оо л хэцүү байж. Хамтран ярилцаа танилцуулаад үргэлжлүүлье. Бизнесээ хамтдаа асаая Lend MN. За Lend MN банк бус санхүүгийн байгууллага байгаа. Монголын анхны финтек компани байгаа. За Lend MN 2016 оноос эхлээд технологийн шийдлийг ашиглан санхүүгийн хүртээмжийг нэмэгдүүлэх зорилгын хүрээнд барьцаагүй хэрэглээний зээлийг Lend MN аппликейшнаараа дамжуулан Монгол Улсын санхүүгийн зах зээлд нэвтрүүлсэн анхны финтек юм компани байгаа. За LendMN аппликейшн хэрэглээний зээл, худалдан авалтын зээл, хөрөнгө оруулалтын бүтээгдэхүүнүүдийг харилцагчдад санал болгодог. За тэгээд үүнээс гадна 2024 онд Монголын хамгийн анхны бүрэн дижитал бизнесийн зээлийг зах зээлд амжилттай нэвтрүүлэн ажиллаж байгаа юм байна. За тэгээд дижитал бизнесийн зээл, Flexi Business зээлийн давуу талаас нь хүргэх юм бол за барьцаа хөрөнгө шаардахгүй юм байна. Зээл олгосон тохиолдолд авах шимтгэлгүй зөвхөн ашигласан хугацааны хүүгээ л тооцож өгнө гэсэн үг. За хүүний хувьд бол 399%, за зээлийн хэмжээ 500 мянган төгрөгнөөс 100 сая төгрөг хүртэл буюу нэлээд өндөр юм байна лээ. А хугацаа 198 сар хүртэл. За тэгээ сард нэг удаа эргэн төлөлт хийх нөхцөлтэй. За Монголд зээл олгогч байгууллагууд нь бичил жижиг дунд бизнес эрхлэгчдэд зээл олгохдоо хамгийн багадаа 3 удаа салбар дээр нь очих шаардлагыг тавьдаг. А тэгээ эндээсээ зээлдэгч багадаа нэг 2-3 цагийг зарцуулах шаардлагатай болж байгаа юм л та. Энээс харуул бизнес эрхлэгч нь ажлын байраа орхиод ингэ явж байгаа 9-10 удаагийн борлуулалтаа ер нь бол алддаг гэсэн тооцоо бол гаргасан байдаг юм байна. Харин LendMN бичил жижиг дунд бизнес эрхлэгчдэд зориулсан 100 сая төгрөг хүртэл бизнесийн зээлийг барьцаагүй, шимтгэлгүй бүрэн дижиталаар гар утаснаасаа 5 минутад эрхээ тооцоолон бизнестээ хөрөнгө оруулах боломжийг нь олгож байгаа л гэсэн үг. За тэгээд Flexi Business зээлийн бүтээгдэхүүний хувьд харилцагчдын барьцаа хөрөнгөд биш үү тогтвортой орлого дээр нь тулгуурлаад олгодог зээлийн бүтээгдэхүүн дээр нэлээд онцлогтой гэж хэлж болох юм байлээ. За дэлгэрэнгүй мэдээллийг 77 тэг 7 тэг 1 тэг 1 77 тэг 7 тэг 1 тэг 1 гэсэн дугаараар холбогдож авах боломжтой. Сошиал хаяг нь Lend MN гэдээ хайхаар гараад ирэх нэ. Баярлалаа. Хамтран ажилласан бизнесээ хамтдаа асаая Lend MN байлаа. Баярлалаа. За үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? А байна. Байна орой минь. Орой минь шимпанзе байна уу? Шимпанзе. Спикерээр ярьж байна уу? За болиулчлаа. Болсон уу яг? Яг болсон. Байсан штэ үнэн. Батаараа болсон уу? Батны. Батаараа чихэвчээ болиулаад спикер рүү орсон юм биш үү? Чихэвч болонгуутаа спикер дээр тавьчихсан уу юу? Үгүй. Аа за. За. За бэлэн үү? За бэлэн. За. За. Би асуух. Сая зүүнч манад орсон. А ханхүү тийм. Ханхүү яасан над жийц юм уу? Нөө ханхүү чинь тийм шүү дээ. Тийм ээ тийм ээ. Ориг нь орж ирсэн танаа. За шимпанзе манайх руу орж байгаа юм байна шүү. Одоо асуулаа. За ойлголоо. За. За өөхөнд ороовч нохой тоохгүй. Цааш нэг. Өөхөнд ороовч нохой тоохгүй. Аха. Өөхөнд ороосон ч нохой тоож шиншдэггүй. Одоо өөр яах вэ? Бас л Торгонд ороо. Торгонд ороохгүй хөө. Торгонд ороох юм уу? Тий ороохгүй. Аа. Өөхөнд ороовч нохой тоохгүй. Аха. Нэг юмдаас ороож ийн гэхдээ. Өөхөнд сая ороодсон юм чи арай өөр юмд ороох уу? За ёстой толгойгоо гашилсан ч орж ирэхгүй юм байна. За зүгээр зүгээр зүгээр. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Баяртай Орой шимпанзе. сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Баярлалаа. За эфирийн шуудаас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй. Хоёулаа араб хүнцэж шээ. Мангар урт коммент бичсэн. Тийм биш үү. Би уншаад дүү нь уншаад энэ яасан хоёр хөөрхөн гэж. Ямар ухаантай. Лаг бичсэн байна уу? Тийм байна. За дараагийн сонсогч байна уу? Аа байна уу. Орой минь. Аа орой минь. За хэнтэй холбогдсон бай. Хочоо хэлэх үү? Тий, Оо, яг зөв. Аа, банкар л гэдэг. Монгол банкар л гэдэг. Оо, за. Зөв л дөө. За, Монгол банкар АМ-ийн багт орсон бэлэн үү? За, бэлэн. За. Хувцас бурхан Би чөтгөр. Оо, зөв. Хувьтай хүн Хур борооноор. Худалч хүн инээж ирдэг. Худалч хүн инээж ирдэг. Аа. Дараачихын нь бас ирж байна. Ирдгээр төгсөж байна. Худал төгсөж байна? Ирдэг. Адилхан ирэх юм байна. Худалч хүн инээж ирдэг. Дараагийн мөрөн цэг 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 ирдэг гэж төгсөж байна. За, хувилбараа нөө. За, хувьтай хүн хур борооноор ирдэг гэх үү? Хоёулаа чи хувьтай хүн хур борооноор гэж түрүү таачихсан шүү дээ. Тэгэхээр дахиад нэмчихэл дээ. Яаж Энийг юу яа? Энэ хоёр зүүрцэн үгийг нийлүүлчихье. Биш байна. За, мэдэхгүй байна. За, хэлээд өгч. Хулгайч хүн шарваганаж ирдэг гэнэ. Аа, за. За, холбогдсонд баярлалаа. Ариг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. За. Тэгэхээр шууд татаас 77 77 38 83 77 77 88 30 дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна шүү. Орой мэнд ээ. Бэлзухай юу? Бэлзухай энэ тань байна. Тийм байна. Оо, таны шүү. Бэлзухай Чанцаагийн багт орсон. Бэлэн үү? За. Ойлгоо. За, өөхөнд ороовч нохой тоохгүй. Өөхөнд ороовч нохой тоо. Аа. Бас яа нэг бас тоохгүй. Нэг юмд орооч, тэгээ тоолохгүй л бай. Бас нэг юмд юм ороосон чинь нэг юм тоогоогүй байх нь. Юунд ороогоо тоохгүй байж болох вэ? Амьтан руу орно. Амьтан руу орно шүү. Амьтанд ороох юм байна. Амьтанд орооно. Амьтанд ороохгүй, амьтан руу орно. Аа, за, Тэр амьтан бас тоохгүй байгаа юм байна. За, за. Өөхөнд ороовч. Аа, ороогоод өгцөн тэр амьтан тоохгүй байгаа юм байна шүү дээ. Аа, дахиад бас тоосонгүй. Би орохгүй шууд могоонд ороох гэж тэгвэл. Могоонд ороож хийж арилдахгүй нэг юм орно гэхээр. Аа. Өвсөнд ороовч. Өвс. За. Өвсөнд ороовч. Өвс өвс байхгүй. Өвсөнд ороосон чи яасэ? Өө, зөв бололтой байдаг шүү. Аа. Өвсөнд ороовч үнэг тоохгүй. Үнэг. Үнэг өвсөөр яах юм бэ? Гол нь дотор нь мах байлтэй гэх. За байдаг. Үгүй зөв штэ, одоо над амьтнаас солиод өгчих. Амьтан. Аа, өвсөнд ороовч нохой тоохгүй. Нохой. Энэ бараг тамхилах гээд байгаа юм биш үү? Аа, ороож маруудсан тань авчин тамхи. Энэ өвсөөр нохой яг яах вэ? Биш байсан гэнэ. Өвсөнд ороо шувуу тоохгүй юу юм? Өвс юм чи хоёулаа өвсөөр хооллодог амьтан амьтан хэлж үзэх үү? Өөхөнд ороосон чинь нохой тоогоогүй. Өвсөнд ороосон чинь хэн тоохгүй байх вэ? Аа, яг үнэ. Үхэр үнэг жишээ. Йоо. Үнэг нохой шувуу аль нь ч биш. За, холбогдсонд баярлалаа. Орой сайхан. За, баярлалаа. За, баярлалаа. За. Үнэг тоохгүй гэнэ. Үнэг тоохгүй тоохгүй. Угаасаа үнэг тоохгүй шүү дээ. Үнэн шүү дээ. Угаасаа өвсөг яах юм тэр үнэг юу вэ? Тоож нэг нүдэрээ харахгүй шүү дээ. Үнэг шувуу хоёр бол. Магадгүй бас юу байшин барьж болох юм те гэр мэр. За, гэр мэрээ барьж магадгүй те. За, дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна байна арай минь. Аа, байна. Радио унтраагаарай. Давхар сонсогдож байна. За за. За, хэнтэй холбогдсон бэ? Жак байна. Жак. Жак хамгийн багт орсон. Бэлэн үү? За, бэлэн бэлэн. Би чинь одоо шинэ хүн шүү дээ. Юу лээ? Оо, шинэ хуучингуул таачин дөө. Зүрх зүг таалгаж байна. Эхний мөрийг нь хөтлөгч хэлнэ, дараагийн мөрийг нь та хэлнэ. Дохиох юм уу? А? Дохиох юм уу? Дохиох юм уу? Дараагийн мөрийг. Үгүй үгүй энэ чинь Тэгээ дандаа бэлэн байж байдаг зүрх зүг шүү. Аа, Монголын зүрх зүг нээсээ. Тий, тий, тий. А бид тэр аль хүрээсээ зохиогоо суугаад байна гэж бодоо. Гөө гөө гөө. Яг бэлэн байдаг. За. За, бэлэн үү? За. За. Хоол болтол Шир зугаа юу? Оо, зөв. Хөгшид үхэхээрээ айлгах. Хөгшид үхэхээрээ айлгах. За, дараагийн мөр нь бас адилхан айлгахаар төгсөж байна. Яг үнэ. А юу жоохон тийм амьтай юмтай юм уу амьгүй юмтай холбож байна уу? Энэ оньсого биш шүү хөө. Тэ амьтай юм байна хөө. Хөгшид үхэхээрээ айлгана тий. Аа. Хүүхэд уйлахаараа айлгах. Оо, зөв штэ. Зөв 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 зөв. Оо, би тааслаа. Би чи мэдлээ юм биш үү? Бисээ зохиоц таачлаа гэж. Бисээ зохиос идэв таачлаа. Бараг л тий үзээд байгаа юм шүү бараг. За, за холбогдсонд баярлалаа Жак. Оройн сайхан өнгөрүүлээрэй. За. За, окей. За, окей. За, окей, bye. Goodbye. <laughs> За, энэ түрүү нэвтрүүлгээ өндөрлөе. Хариултуудаа хэлээд өгчье. За, өөхөн дорооч энийг бол сая тухайчихсан тийм ээ. Тэгээд лүгүү хэрэг таачихсан. Аавдаа адуу манахыг зааж арьяабалд майн уншихыг заах гэдэг байна. Оо, бурхан минь. Харин тэгэхээр ч хүн гэж хэлэхээр хэцүү байгаа. Тийм ээ, тий, арьяабал. Арьяабалд майн уншихыг заадаг байх нь. Хүний дураар тос уухаар өөрийн эрхээр ус уу гэдэг байх нэ. Аавдаа байгаа хүүхэн сайхан, айлдаа байгаа бараа сайхан гэдэг байх нь. Ааш зангийн аядуу нь адуу малын тарганан дээр гэдэг байх нэ. За, би бол бүгдийг хэлээ явцсан. Оноогоо танилцуулж өнөөдөр. Жон биш сонгино баг маань нийт 13 оноо цуглуулсан байна. Хаврын ааш баг маань 3 оноо цуглуулжээ. Гэтэ үгүй мөн төхүүлж өгсөн л та амархан зүр цэцэг асуусан. Баярлалаа. Өнөөдөр холбогдсон хамт байсан бүх сонсогчдод энэ төргийн нэвтрүүлгийн өндөрлөе. Студид хөтлөгч Чанцай Ами, найруулагчаар Борхуугийн Чин Батнар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар олон улсын Улаанбаатарын их сургууль, за дэлхийд гарах гарц уриатаагаар мөн бизнесээ хамтдаа Ленд MNL. Үргэлжлүүлэн та бүхэн маань шаш өөр нэвтрүүлгийг хүлээн сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.